Танай ээж төлбөрөө хийгээд бид хоёрт бонус нэгж орсон байна. Тийм үү? Эхгүй дээ. Биш, ингээд хоёуланд нээрээ одоо нийтдээ хэдэн нэгж байгаа бол? Тэгэхээр 700 нэгж байгаа юм байна. 700 гэж ямар тоо байд юм бэ? 7000 л гэж хэлдэг шүү дээ. Ой Дэлдэхээ. Чи аав руу залгаад өгөөч. Аа за. Аа, байна уу? Аа, би дадлага тарцаа одоо сургуулиасаа гарахдаа явж байна. За. За ойлаа явах уу? Сайн уу? Сайн уу? Миний хүү хоол идээрэй. За, одоохоо ээжээ. Старс таны хүүхдийн дотны найз.